Turn left at Capitol Grounds. Oh my god. Wow, beautiful. Look at the seven. За би дөрөв амралтын өдрөөр ёо баярлаа ээжихөө. Ингээ та бүхэн манай тавтай морилцгоо. Өглөөний мэнд бүгдээрээ сайхан амарсан уу? За би дөрөв өглөө осоод хамгийн түрүүнд шилгээс ус суудаг. За ингээд 1 литр усыг ерөнхийдөө нэг 600 грамм орчин болтон шилгээгээд тгээс ах мөнгөн айгандаа 2 хүү маань ширит 2 заримдаа зис айгандаа хийгээд ус суудаг байгаа. Өглөө болгонд та нар маань шилгээс ус ууж хөвшөөрэй. Эрүүл мэндэд маш тустай. Үнэхээр тустай шүү. Манай гэрийн хажуу талд бид хэд ингээд идэхгүй талхаа, хуучирсан талхаа шуунад зориулаад тавьчихдаг. Заримдаа туулаас ирж идэж харагдчихдаг. Аа зур чухам жимддэг хүмүүс олол гараж дотор юм хийсэн гээд. Хийдэг хүн ер нь алга да. За жойко. Гутлаа тайлаарай. Аа нэ ээж нэг гараж нэг цэцлэх юмсан. Нэг сайхан цэгцлэл тавих нь тэгэл дороо буцаал заваарсан. Мухан олчих юм да. Энэ дундаа байна уу? Энэ ус нэр айгүй гоё ус байлаа шүү манайха. Өстө гоё. Оо ганцхан болчихсон биш үү? За энийг уч ус ээж үү. Өстө гоё ус байлаа манайха. Costco-д байгаа. Дөрвөн төрлийн. Яг гоё юм. Sparkling. Тийм нэг чихэрлэг биш. Айгуу гоё амттай. Oh my god. Wow, beautiful. Look at the seven. За би дөрөв амралтын өдрөөр манай можийн захиргааны гадаа ирж байна. Oh my god. Ямар гоё үзэсгэлэнтэй юм бэ. Look at those cherry blossoms. Beautiful. Ямар гоё юм бэ. Амралтын өдрийн мэнд бүгдээрээ сайхан амарч байна уу? За би дөрөв манай можийн захиргааны гадаа ирсэн байна. Энэ сакура цэцгэлээд үнэхээр үзэсгэлэнтэй гоё байна. Тэгээ сайхан нартаа өдөр болохоор хүмүүс ихтэй байна. Бид дөрвөн өнөөдөр ирсэн газар манай можийн захиргаа байгаа. Гадаа дулаахан болохоор бүр хүмүүс их байна. Үнэхээр гоё. Үнэхээр гоё тийж аяар хөө. Аав нь хаана нэг тэр дөрөв.
За энд болохоор альбом үргээ гүйцэтгэж агаад амиа алдсан хүчний байгууллагын нэ дурсгал зориулсан. А самбар байна. Тэмийн хүүхдүүд өмсч. Би дөрөв Panera Bread-ийн гадаа ирлээ. Дөрүүлээ өлсөд. Манай хоёр чинь хасуу чинь бүр өлсөд энэ хавирга юу нийллээ гэдэг үлээ өвчүү хавирга нийллээ юу? Тэгэл ингээд За Panera Bread ирж байна. Ээж нь гоё шүл авдаг юм уу? За Kids Meal-ийж хоёр хүн харснаа. Йоо баярлаа ээж ихөө. Баярлаа цаах. Oh my god. Хасуу гагих mac and cheese захиалсан байна ээж ихөө. Аваа. Ям ям. Ава чипотле чикен сэндвич. Нигүлэн хүү юу захиалээ ээж ихөө? Oh my god, yummy. Ээж ээ. Sourdough bread and broccoli cheddar. Ол захиалсан байна. За бүгдээрээ сайхан боллоорой. Сайхан боллоорой асуу. Ээжгээ сайхан боллоорой.